誰か。マジ。あまり話すな。お頼みがあります。なぜ襲われたのだ。わかりませんが、村の男らがさらわれました。私の夫のキサンタも。向かった先は北の山あいへ行くと話していました。どうか夫を救ってください。あの山あいのことか。
盗人が商いや人売りに使う地。去哈罗啊өнөө гэгч хардаа энэ үхчжээ асаг алуурсан ойр байна оцгой ой өнөө гэгч хаа чин харву очиж бари Never quit!
чи харуу. Ой, өнөөх их чи харнаа. Тэд эннээс мутар чадахгүй. Ямар нэг юм харуу. Буцаа дээрж мэдэн сэрэмжтэй бай. Ой, өнөөх их чи хард барьчи. Гүүхо! Тамаг хаг. Ой, өнөөх их чи хард таа. Очиж бари. Өнөөх чи хардаа тань үү? Сайхан сэтгэн бай. Хаа!
Энэ үүнийг хэснэг өлөх ёстой. Энэ тэр самурай болтой. Алдаа тэрний. Тэр тэнд байгаа юм. Утсаа тийм сэрэмжтэй ба. Дараа мотор чадахгүй. Өнөөгөгч хардаа. Хаан. Чис бари. Аваа чир. Тэр энэ хамтд байна. Тэр тэнд байгаа юу? Утсай. Ямар тааш бэлэн байгаарэ? Ахиад учруул өгтөл болгоно. Ой, өнөөх их чи хардаа. Би хаахгүй бэ. Яв чи юм уу самарай? Швэч. Марчала! Марчала!
Hatta nur das. La! La! Thank you.
手伝いできることは？岩法師の行善様の噂聞いた？どんな噂？ここだ！どこにも逃げられません。すべての道が猛虎の手の内です。道で捕まったのか？はい、奴ら道沿いに野営を敷いて待ち伏せてます。奴らを退けるまでどこかに隠れておれ。
Mm-hmm. Oh.